Хэсэг байна. За, нэг хэсэг өнөөдөр гадаа гарах гэж байгаа. Тэгээд гадаа гарах учраас ингээ хувцас өмссөн. Хэдүүл надтай хамт өнөөдрийн миний look бол хар нимгэн цамц өпөг торхион өмссөн байгаа байхгүй юу? Тэгээд тэгсэн юм гарнаа. Тэгээд энэ байна. Тэгээд чанч нэ. Энэ байна. Тэр надад бас өндөг байна. Гурван ширхэг. За, манай дүү нэгийг идээд, энэ маань нэгийг идээд, би энэ гоймондоо ингээд зүсчихлээ. Тэгээд яа би нэг юундаа ичээд одоо болтлоо. Хэдүүлээ надтай хамт юу яа? Өндөг арилгая. Өндөг арилгаж байна. Аймар удаан болсон манай миний өндөг. Тэгээ одоо гоймонгоо чарна. За, ямар ч нэг өндгөө яачлаа. Мэ мүжээ. Нэг өндөг. Өнөөдөр миний бид хоёр бидний хоолнд аймар удаан баталсан. Тэгээд удаан баталсны эцэст. Тийм үү дээрээ. Хайж байгаа. Би хувцас нэг хүмүүс дараа. За, тэгээд тэгэлээ надтай хамт яая. Хайр тань тань явъя. За, тэгээд за ингээ хоёр дахь өндгөө арилгаж байна. Хоёр дахь өндөг нэгээрээ. За. Унслаа. Аа, арилгах гэж жоохон хэцүү л санагдаж байгаас танд надад л авдаг биш. Ямар амттай вэ? Хазаа хазаач. Хазааж идэхгүй. Хазаацхан амарцаа. Хазаацах. Яса халуун минь үү? Халуун байгаад. Манай өндөг маань халуун байна. За, би одоо юугаа тогоогоо угаана. За, тогоогоо угааш роллтон хийгээд уулзъя. Нөгөө юугаа яхаа роллтонгоо хийх юугаа халааж гин. За, тэгээд яа хэдүүлээ өндгөө төсье. Тэгээд хэдүүлээ нэг бичлэг нь part 2-оор уулзъя. Яна миний энэ юм гараад бүр заваарч өглөө. Тэгээд.